За сайн байцгаана уу? Өнөөдөр би та бүхэнд хэрхэн өөрийн гэсэн блогийг үнэгүй нээх вэ гэдэг талаар хичээл зааж өгье. Хэрвээ та сайн хөгжүүлж чадах юм бол вебсайт чигч болох боломжтой байгаа. За юу түрүүнд browser руугаа ороод blogger.com гэж байгаа. За энд нэвтрэхийн тулд танд заавал Gmail хаяг хэрэгтэй байгаа. За хэрвээ та Gmail-тэй байгаа бүртгүүлсэн бол энэ хэсэг харагдах байгаа. За та энэ дээр new blog гэж бичээд за блогийнхаа эхлээд гарчгийг оруулнаа. За гарчиг дээр бол юу ч хэж болно? Дурын блог. За. Тэгээд домен нэрээ хэрэгтэй байгаа. За хэрвээ зөвшөөрөгчөөл оо энэ аяг болохгүй байна. За зөвшөөрөгчөөл. За зөвшөөрөгч нэ гэсэн бичиг гарч ирэх хэвээр. За тэгээд great blog гэж дарснаар таны блог нэгдэх болно. За ингээд амжилттай нэгдлээ. За одоо ингээд удирдах зэрэг сарагдж байна. За энд бол нийтлүүд байна. Энд page утас, энд сэтгэгдлүүд, энэ Google, энэ болохоор statistic. За энэ earnings гэдэг нь болохоор блогтой сурчлага байршуулж мөнгө олох байгаа. Би энэ талаар дараач хичээлүүдээр заах болно. За layout гэдэг блогийнхаа нөгөө цонхнуудыг байршуулдаг хэсэг. За тэгээд template гэдэг загвар байгаа. Settings гэдэг нь болохоор бусад хэрэгтэй зүйлүүд байгаа. За хүн нэмж авах. Тэгээд цагаа тааруулах, email хаяг гээд бусад гээд. За одоо ингэж нэгдсэн блог харъя. За блог маань ингэж нэгдсэн байна. Одоо жоохон юу гарч байна. За тэгээд template гэдэг дотор бол янз янзын загварууд байгаа. Блогроос санал болгохдаг. Гэхдээ энэ загварууд нь жоохон болох болохоор хэрэглэхэд жоохон онцгой байдаг. За миний харал хамгийн дэж үнэ динамик гэд энэ байгаа. За энийг сонгоод apply to blog гэдэг байгаа. За ингээд блогтэй идэвхжүүлчихье. За загвар амжилттай идэвхжлээ гэж. За блог харцгаая. За ингээд пост оруулаг болохоор юм харагдах байна. За ямар ч үсэн ингээд өөрийн гэсэн блогтой олчлоо. За яаж хэрхэн пост оруулах вэ гэвэл new post эсвэл энэ харандааны сургалтад дээр дарах байгаа. За. За хамгийн дээд хэсэгт бол нийтлэлийн гарчиг. За энэ бол мэдээний сайтаас мэдээ оруулцгаая. За энэ харагдаж байна. Овьяасаар хийх 10 номтой хаалтны жоргины. За юун түрүүнд энэ зургийг хуулж авъя. За энэ гол хэсэгт нь болгочихъя. За гарчиг авъя. Хоч басын маш. За тэгээд доторх бичлэгүүдийн хаалцгаа. За copy paste.
За ингээ паблиш хийн. За нийтлээ шигэрлэх үү гэж. Шигэрлэхгүй. За ингээ твий гэж дарыг. За ингээнгүүт манай пост маань харагдчихна. Ангиосоор хийх арга гэж өргөв. За би дараагийн хичээлээр хэрхэн загвараа сайжруулах талаар зөвлөгөө бичлэг оруулж өгье. За юунт нь бол ингээд блогоо нээчлээ. За наа үзэнд баярлаа. Наа subscribe хийгээрэй.